Biomarkt Diemsrusmorari. Geh mal hinten noch mal gucken. Ja, kannst du gucken. Ja. Энэ био өрнүүд байна Dienst. Гэхдээ нэг номер нь 195, хоёр номер нь 290, гурван номер нь 325, дөрвөн номер нь 450 гэнэ. За, тэгээ харсан чинь цэцэгнүүд нь болохоор дандаа хоёр номер нь. Хоёр нь болохоор 299. Цэцэгнүүд энэ нэг номер нь хэд салат юм. А, базиликум. Базилик байна. За, энэ гурав байна. Брокколи гурав нь болохоор 325. Цэцэгнүүд цэцэг бас гурав байна. Энэ болохоор намын цэцэг байна. За, энэ монгол нэрийг мэдэхгүй байна. Schnittlauch байна. Мангар салат байна. Мангол байна. Огурцы байна. Огурцы. Үнэ нь дандаа хувцас иймэрхүү. Луувангууд болохоор дандаа 3 3 байна. Репик. Репик нь л нэг номер юм байна. Нэг нь болохоор 195. За, нэг иймэрхүү өрнүүд байна. Гэхдээ эдний өрнүүд надад нэг таалагддаггүй маа. Өөрийнхөө тэр дэлгүүрээс сүр авнаа. Энд болохоор ганга байна. Энэ 3 номер байна. Шош байна. За, энэний үр очсон байгаа. Энэ алиман чинжүү. Алиман чинжүүний үр очсон. Энэ очсон байгаа та нарт. Энэ очсон байгаа. Цукинигийн үр очсон байгаа. Энэ Фоё гэдэг энэ урт шошны үр очсон байгаа. Энэ Вандууны үр очсон байгаа 3 номер. Эд нар дандаа 3 номер биш. Шашин чинь 3 нь болохоор 325 байгаа шүү. За, ингээд та бүхэн эрүүл био эко гоё ногоонуудаа тариад идээрэй. Та бүхэндээ амжилт хүсье. Энэ рүү нэг эрүүл хүнс харъя. Хямдрал зарласан байна. Angebot. Тэгэд салат байна. Салатнуудаа ингээд дандаа болж. Dann gehen wir, ja? Ja, gehen wir. Цитрон харин хямдарсан байна. Цитрон авчид. За, тэг. Хямдраанууд байна. Чинжүүнүүд та нарт очсон байгаа. Өргөс гэмтний үр очсон байгаа. За, тэгээ гоё эрүүл хүнсээ тариад идээрэй гэж та бүхэндээ амжилт хүсье дээ. Тавьсан. За, дээрнээс нэг иймэрхүү байна да. Энд бас ганц нэг юм хямдрал зарласан байна. Дискаунт. 6 шүүсэн манай. Дэлгүүр дөрөв хэд гэдгийг юм тэгсэн 6:39 гэнэ. За үнэтэй. За, түр баяртай.